Бээжин 2022 өвлийн олимпийн урангулгалтын төрлийн медаль гардуулах ёслолын ажиллагаа цуцлагджээ. The Guardian-ийн мэдээлснээр Орос Албаны улсын урангулгалтын багийн гишүүний Сергейшин шинжилгээний хариу эерэг гарсны улмаас цуцлагдж буй юм. Алтан медаль хүртсэн Орос Албаны улсын урангулгалтын багийн нэр нь үл мэдэгдэх тамирчны Сергейшин шинжилгээний хариу эерэг гарсан тухай USA Today болон The Guardian мэдээлсэн Орос Албаны улсын тамирчдын Сергейштэй холбоотой маргааныг сэтрэлээ. 6 оны бүрэлдэхүүнтэй Оросын багийн нэг гишүүний Сергейшин шинжилгээнээс гүйцэтгэлийг сайжруулах зорилгоор хэрэгэлдэг хориотой юм илэрсэн нь эерэг гарсан гэж нөхцөл байдлыг сайн мэддэг олон хүн The Guardian-ийн сэтгүүлчид ярьжээ. Даваа гарагт болсон урангулгалтын багийн төрөлд Оросын Албаны улсын баг алт, Америкийн нэгдсэн улсын баг мөнгө, Япончууд хүрэл медаль хүртсэн. Багууд даваа гарагийн үдээс хойш тэмцээний дараа шууд мөсөн дээр баяраа тэмдэглэж, мягмар гарагийн орой медалаа хүлээн авахар төлөвлөж байсан ч Сергейшин асуудлаас болж цуслагдсан нь энэ юм.